Хүншийг төгөл өндөр өмнөрөөс хамаагүй өсөрч болдго юм уу? Болдго. Өсрүүл яах уу? Үхэн. Чаав ээжтэй хайртай юу? Хайртай. Яагаад хайртай? Аав ээж юм авч өгдөг болохоор. Нэг хүн чи юу зурх дуртай вэ? Нохой, байшин, муур. За тэгвэл хамтдаа муур зурх уу? Хамтрагчд модерн арт зургийн дугуйлан мэдээллийн ивент хийгч TV9 телевиз хамтрагч Тунмал Бэйкери. Сайн бацхан хүмүүд ээ. Зэрэг хүүгийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. Зэрэг хүүгийн цаг нэвтрүүлэгт маань орхи хүссэн хүүхэд болгонд нээлттэй шүү гэж хэлмээр байна. За өнөөдрийн зочноор ямар хүүхэд оролцох үлээ? Өнөөдрийн дугаарт 5 настай нэгүүн оролцсноо. За нэгүүнийг өри. Сайн уу? Сайн уу? Ямар өрхөн хүү вэ? За хиний хин гэдэг вэ? Аль цэцэрлэгт явдаг уу? Гэртээ хин хинтэйгээ амьдардаг уу? Намайг нэгүүн гэдэг, би 17 дугаар цэцэрлэгт суудаг. Аа, ээж, ах, дүү. Дүүгийн чинь хин гэдэг вэ? Зэлмэн ээ. Чи дүүгээ зодчихсон уу? Яагаад дүүгээ зодчихсэн? Би жоохон бахтад зодчихсон. Яагаад? Дүү уурлаад амар. Дүүгээ уурлаад хорон зодчихмор санагддаг уу? Тэнгүүд аав ээж нь юу хүү? Юу хэлж гин аав ээж нь? Дүү чинь чамайг гомдож байсан уу? Яаж? Намайг зодож. Яагаад чамайг зодсон? Жоохон бахтал. Одоо зодтгүй юм уу? Чаав ээжтэй хайртай юу? Хайртай. Яагаад хайртай? Аав ээж юм авч өгдөг болохоор. Өө тийм үү? Чи ахтайгаа яаж тоглодог вэ? Нүгдэж. Ахын чамаг олдгоо, чи ахыгаа олдгоо? Ах. Ах чамаг олдгоо. Чи ахтай гэртээ хоёулаа үлдчихсэн үү? Хоёр хоёулахнаа үлдэхдээ юу хийдэг үү? Уцаар авиг нь хийдэг байсан. Амралтын өдрүүдээр чи юу хийдэг вэ? Гэртээ хаал идэв байж байдаг. Чи ямар кинонд дуртай вэ? Гуглтэй. Ямар гуглтэй? Ноён талах. Ноён талах аа. Тэр чин талахны тухай гардаг юм уу? Юуны тухай гардаг вэ гуглтэн дээр нь? Талах сүү. Талах сүү өдр яад тий хоорондоо. Зүгээр гадаа гараа тоглодог зүг. Оо талах сүү хоёр найзууд юм уу? Аха. Оо тэр чи идэж уудаг юм биш юм уу? Биш. Чи ямар аюустай вэ? Би шүлэг үздэг үү? Би дуулдуул чаддаг. Чи ямар дуудаулдээ? Зөв хүүхэд. Зөв хүүхдээ? Зөв хүүхэд гэж ямар хүүхдийг хэлдэг юм? Дууны. Аа, дууны хүүхэд үү? За, за бүгдээрээ нэгүүнийхээ зөв хүүхэд гэдэг дууг сонсцооё. Ээжийнхээ заасныг сурсан бол сайн сайн зөв зөв. Эсгэж ойж сурсан бол сайн сайн зөв зөв. Сайн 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 хүүхэд зөв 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 хүүхэд. Сайн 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 хүүхэд зөв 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 хүүхэд зөв. Болсноо. За баярмгийн. Ямар гоё дуулт юм бэ? Ээж авдаа төсөлдөг хүүхдийг л зөв хүүхэд гэдэг юм биш. Тэ нэг үнэ. Чи ээж авдаа төсөлдөг үү? Юу хийж өгч төсөлдгий? Аяг уугах. Оо, аяг уугадаг юм уу? Ямар мундаг юм бэ? Өөр юу их үү? Жогол тоглоод аяг уугадаг. Аа, тоглож байгаа л аяга уугачдаг уу? Чи том болоод ямар хүн болох вэ? Хичээл заадаг хүү. Оо, багш болох юм шүү. Тийм үү? Яагаад чи багш болохыг хүссэн? Юу заах дуртай? Хичээл. За, ямар хичээл? Багшийнхаа зурсан юмыг хараад зурулаад. Оо, чи зураг зурдаг уу? Ямар зураг зурдаг? Муур. Оо, муур зурдаг. Чи чинь нэр муур хийдэг гэсэн шүү, тэ? Тэгвэл чи бусад хүүхдүүдэд зураг зурхийг заадаг хүн болно гэсэн үг үү? За, чи тэгвэл зургийн багштай уулзмаар байна уу?
Өнөөдрийн танин мэдхүүн болон гараа зургийн дугуйлангийн багшийг урьсан байгаа. За тэгвэл бидэнд шинэ мэдээлэл, шинэ зургийг зурж үзүүлэх зургийн багшаа хамтдаа урьцгаая. Хамтрагч Дорнод аймгийн музей Модерн арт зургийн төлөө. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. Та өрийгөө дэлгэрэнгүй танилцуулаач. Сайн мэцхан намайг Ихтийн Сарнзай гэдэг модерн арт урлангийн зураач агш байна. За, өнөөдрийн дугаард бид бяцхан хүү нэгэн зочиндоо бас нөгөө зураг зурх дуртай гэсэн болохоор зургийн багшийг нь авчирч ингээд танилцуулж байна. Тэгээд өнөөдөр нэгүнтэйгээ ямар хамт зураг зурыг гэж бодож байна? Нэгүн чи юу зурх дуртай вэ? Нохой, байшин, муур. За, тэгвэл хамтдаа муур зурх уу? Чи зурмаар байна уу? За, тэгвэл хамтдаа зурая за. Намаа дагаа зураарай заа. Чи үзгээ зүв бэрж мэдэх үү? За, яаж үрдэ? Оо, сайн байна. За, одоо нар зүв тойруулаад дугуй дүрсээ зурчих. За, хажуу доод булгангаас нар зүв тойруулаад дахиад дугуй дүрс зурчлаа. За, багшаагаа дагаа зураарай. Мундаг. Тэр хоёлаа эндээс налуу шулуун зураасаар холбож өгнө. Мундаг. Энэ юу зурч байгаа хоёлаа? Муур. Муурны юу нь сая зурсан? Жихин. Жихин. За одоо жихний дотор талд нэг ийм дүрслээдг үү? За энийг хоёуланд нь зурж өгөөрэй. Хоёр жихнийхаа дотор талд. За энд яг голд нь номон зураас зураарай. За, доор нь цэглээрэй. Цэг хорондоо налуу шулуун зураасаар холбие. Цэг рүүгээ холбие шүү. Нэг үнэ. За, дээшээ харсан. За, энийг энэ номон зураас чи одоо дээшээ харснаар орно шүү. За, юунэ за. Тэгэхээр дээшээ харсан номон зураас хоёр удаа зурх нэ. Тэгэхээр чиний дуртай муурны юу нь гарч ий? Аман. Яг зөв. За, зураарай. За, энийг юу гэдэг лээ? Цэг. Мөн үү? За, тэгвэл хоёул энд 3 цэг тавь. 1, 2, 3. За, 1, 2, 3. За, тавиарай. За, хоёул энд юм шүү дээ. Дээш харсан номон зураас 2 удаа зурая. Нүдэн анцсан байгаар зурх хоёлоо. За, энд нь жоох нэмэтгч. Чи энд нь ингээд жоох нэмэтгч. Энд талт нь. Энд. Эндээс нааш нага. Аа. За, сайн байна. Одоо хоёлаа ингээд шулуун зураасаар нүдэн анцсан. Унтчих шүү за. Да. За, сармас хийгээрэй. За, яг энэ доороос нь долгионтой зураас сураадаг. Хоёлаа сүүл зурхаа тахна шүү. За, болно. За, баярлалаа. Энд цэглээрэй наа за. Цэглэж. За, цэгээсээ дахиад өлгөөнтэй зураасаар холбоос хүлийн гаргаж өгөөрэй. За, сайн байна. Одоо энэ яаж байгаа юм яа? Унтж байгаа юм чинь хоёло? Унтж байгаа юм тэмдэглэгээ зурж өгье. Хүүхэлтэн дээр байдаг тийм ээ? Ингээд байгаа гэдэг лөө. Тэ? За, унтж байгаа тэмдэглэгээ зурч. За, одоо энэ доктор нь ингэч шулуун зураас, шулуун зураас, налуу шулуун зураасаар холбочих. За, за болсон. За болох хоёлаа ингээд. За дуусаа, баяр хүргэе. Ашта мундаг юм аа. За чиний дуртай муурыг зурчлаа шүү дээ. Чи өмнө нь муур яаж зурдаг байсан? Өмнө нь дүрийн зурсан муур чи ямар байв? Чамд ямар санагдаж байна? Гоё. Юу нь гоё вэ? Бүх юм нь. Багшиг дагаад зурах чамд ямар санагдсан? Гоё. Чи бүр олон зураг зурж сурахыг хүсэж байна уу? Би багшийн дураас зурж сурмаар байна. За, ингээ хөөрхөн нэгэн хүүдээ бас өөрийнх нь дуртай муурыг зурхад тусалсан Саран заяа өгч та баярлаа. Үзэгч хүүхдүүд маань ч гэсэн манай нэгүүний зурсан муурыг дагаад зурж сураарай. Мэдээллийн ивент тэтгэгч Миджи телевиз Дорнод Монголын оюун ухааны академи. Joy гитар сургалтын төв. Нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Чамд сайн охин байдгүй. Хин гэдгийг сайн охин нь? Хин болов.
Им хулан. Им хулан. Чи хуланд ер нь юу гэж хэлмээр байна? Би зүрх зүр чадна. Тэгээ чи муура бэлгэлэх юм байна те. Нөгөө муура талаад зураад гарч агаад. Им болоо би зүрх зүр чадна. Би муур зүр чадна. Сайн сурсан те. Тий. Нэг үнэ. Зэрэн хүн надтай танилцах чамд ямар санагсан бэ? Гай. Юу нь гоё байна? Талгын. Тийм үү? Чи хурж үзмээр байна уу? За тийг. Яаж ийн? Хатуу байна. Хатуу байна уу? Гэтэ би хөөрхөн байна уу? За чи найзуудтай очиж зэрэн хүүг юу гэж ярих вэ? Би зэрэн хүүтэй орж үзье штэ. Та нар орж үзээрэй. Чи бүтэн дээрээ сүсэрдэг үү? Би бүтэн дээрээ сүсэрдэг тоглодөг штэ. Хүүши тэгвэл өндөр өндөрөөс хамаагүй үсэрч болдго юм уу? Болдго. Үсрүүл яах уу? Хөөхн. Тэгэ чи яагаад үсрээд байгаа юм? Мэдтим бол. За тэгвэл өнөөдрийн нэвтрүүлгийн зэрэн хүүгийн санамж. За гэрт нь ээж авна байхгүй ах дүү нартайгаа үлдсэн тохиолдолд өндөр зүйл дээрээс үсэрч болохгүй шүү. Тийм ээ нэг үнэ. За. Бас өндөр нуман дээр өсрвөл унаж гимтэх магадaltaй шүү. Тийм шүү. Хүүхдүүдээ бүтэн дээрээс өсрөж чалахгүй байшаа юу? Тийм шүү. Нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон бидэнд зорох авьяасаа үзүүлсэн нэгэн хүүдээ нэвтрүүлгийн зүгээс бяцхан бэлэг гардуулъя. Манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Тунмал Бэкэрийн зэрэн хүү миний зурагтай амтд билүү бэлэглэж байна. Баярлалаа. Мөн эрхийн бичиг гардуулъя. Оюуны өмжийн альбан ёсны эрэгтэйгээр зэрэн хүүгийн цаг нэвтрүүлэгт оролцсон нэгүн танд модерн арт зургийн дугуйлангийн 20% хөнгөлтийн эрхийн бичиг хадгалуулав. За, өнөөдрийн дугаард оролцсон нэгэн хүүдээ талархал гардуулъя. Зэрэн хүүгийн цаг нэвтрүүлэгт оролцож өөрийн авьяас бэлгээ үзүүлж, тань мэдхүйн мэдлэгээ сорж, бага насны дурсамжаа зэрэн хүүтэй хамт дэлгэцэнд мөнхөлсөнд талархал хадгалуулъя. За, нэгүндээ талархлыг гардуулъя. Баярлалаа. За, ингээд нэвтрүүлгийн төгсгөлд зэрэн хүүгийн бүжгийг хамтдаа дагаад хийцгээе.